Энэ удаагийнхаа бичлэгээр учир битүүлэг трейлер төрлийн яг одоо үзэгчдийн хүртэл болж байгаа траума цувралын 1-2 дугаар ангийг нь довчлон ярьж өгөхөөр сонголоо. Олон жилийн өмнө нэг хүү хорих газарт ээжтэйгээ уулзахаар ирнэ. Улмаар хүү ээжтэйгээ уулзахдаа уйлж, ээжигээ хизээ гэртээ ирэхийг нь асууж санаад байгаагаа хэлв. Гэтэл ээж нь алуурчин хүн алсан хүнтэйгээ хамт үхдэг юм. Тийм болохоор миний хүү намайг хүлээх хэрэггүй гэж хэлэх нь тэр. Улмаар хүү аав таныг зодод исэн болохоор та биш би алсан. Ээж нь хүүдээ энэ талаар хүнд ч хэлж болохгүй хэмээн дахин хэлж дахиад энд ирэх хэрэггүй үлдсэн амьдралдаа өөрийг нь үхсэн гэж бод хэмээн анхааруулна. Одоо үед сэтгэл заслын төвд гэрэл сүх үйлчлүүлэгч нартай хандан хүн бүрт сэтгэлийг нь зовоосон жижиг том асуудал байдаг. Тэр асуудлаа бусадтай хуваалцахгүй бол өдөр ирэх тусам асуудал чинь томорсоор нэг л мэтгэд чамайг өөрийнх чинь бүхэлд нь залгих хэмжээнд хүрдэг. Харин та нар бол айдас донтолтоо давахын тулд манай төвийн босхыг алхаж орж ирсэн ялагчд гэдгийг хэлнэ. Энэ үед гаднаас нэгэн бүсгүй орж ирэв. Зарим үйлчлүүлэгчид түүнийг таньдаг бололтой гайхан харцгаах ба гэрэлсөх бүсгүйг өөрийгөө ялахаар төвийг нь зорж ирсэн гэж тайлбарлаад бүсгүйд хандан өөрийгөө танилцуулж өөрийнхөө түүхийг хуваалцахыг хүслээ. Бүсгүй тэдний голд зогсоод тэрэгцэртэй залуу харан инээмсэглэж дараа нь өөрийгөө Туяа гэж танилцуулна. Туяа бусдын л адил өдөр бүр шаналж өөрийнхөө айцаас зогтохыг хүсдэг сул дорой эмэгтэй ба хүсчээсэн зүйлдээ хизээч хүрч байгаагүй. Өсвөр наснд нь тохиолдсон нэг зүйлээс болж тэр зүйлийг мартахын тулд тайвшруулах хэмийг өдөр алгасалгүй хэрэгэлдэг болсон гэдгээ хэлээд тэр зүйлийн талаар ярихад бэлэн биш юм шиг байна. Улмаар гэрэл сүх Туяаг олонний өмнө өөрийнхөө тухай ярихад эвгүй байгаа бол улаан өрөөнд ярьж болно гэв. Улаан өрөөнд ярьсан зүйлс нь бусдад хэн ярьж байгааг нь мэдэгдэхгүй жигд хоолоогоор сонсогддог өрөө ажээ. Ингээд 3 улаан өрөөнд Туягаас гадна өөр 2 хүн орж өөрсдийн түүхээ ярьцгаалаа. Харин сонсож байгаа хүмүүст тэдний яриа яг л нэг хоолоогоор сонсогдож байгаа болохоор хэн аль түүхийг ярьж байгааг нь мэдэгдсэнгүй. Эмэгтэй гэр бүлийн хүчирхийлэл дөртөж байнга л хардуулж зодуулдгаа ярихад эрэгтэй архинаас гарахын тулд ирснээ хэлэх ба Туяагийн ярих ээлж болоход тэрээр өдөр бүр аимшигтэй зүүдийг давтаж зүүдэлдэг хэмээн яриагаа эхлүүлнэ. Туяа түнэр харанх үед ганцаараа хаашаа ч юм бэ алхаж байгаад айж зүгтмар санагддагч нэг л мэтгэд шатаж улайссан пошигны дэргэд аль хэдийн ирчихсэн байдаг гэж ярих ба энэ үед гэрэлсөх болон тэрэгцэртэй түшиг хачин царайлж түшиг утсаа газарт унгааснаар гэрэлсөх утсыг нь авч өгөв. Түүхээ ярьсан 3 хүн улаан өрөөнөөс гарч ирэхэд гэрэлсөх тэднийг өөртөө нь ганцаарчилж уулзах хэрэгтэй гэж хэлнэ. Гэрэлсөх Туягаас одоо ч эмээ ууж байгаа юу гэж асуухад тэрээр тийм гэж хариулснаар гэрэлсөх түүнд аль болох дэвчхийг хичээгээрэй. Ийм үед амьсгалын дасгал их тус болдог гэд хэрхэн яаж дасгал хийхийг зааж өгөв. Дараа нь гэрэлсөх Туяаг хэд хоног ирж эмчилгээнд явснаа дээр байх гэдгийг хэлэхэд Туяа маргааш ажил руугаа буцах ёстой гэж хариулна. Улмаар гэрэлсөх Туяагийн захирал мандах руу залгаж өөрлөө нь явуулсан эмэгтэйг 5 хоног авмаар байна. Ажлыг нь зохицуулаад өгөх хэмээн хүсэхэд мандах захирал дураараа л бол гэд хариуд нь нэг хүнтэй уулзаж зөвлөгөө өгнө шүү хэмээн тохиролцлоо. Болж байна. Тэгэд гэрэлсөх нэрийн хуудасаа Туяад өгч зүүднийхээ талаар ярмаар байвал хизээч хамаагүй залгаж болно гэдгийг хэлв. Уулзалт тарах үед Туяа түшиг рүү нүдээ ирмээд зөрөх ба түшгийн ээжтэй мэдлээд явхад Эч нөгөө. Хурдан явъя ээж. За. Очихх залууд ажлаас нь дуудлага ирснээр тэрээр ажилдаа явах гэж байхад түүний найз бүсгүй Сондор Явахгүй ч болохгүй юм. Багш дуудаад байна шин.
Сандрын царайнд дургуутсал илэрхэд ож түүнийг багштай найтайхан харьцаж байл та. Багш чамтай муудалцаад ирэхээр өдөржингөө гундуу царайлаад суучих юм гэдгийг хэлэхэд Би өрн тантай үргэлдэг гэдгийг аавд хэлнэ. Бас хамт амьдран гэдгийг. гэрэл сүх ажил дээрээ туяагийн зүуднийхээ тухай ярьж байсныг бодон баргар царайлан зогссоор. Удалгүй очиж ирснээр түүний багш нь гэрэл сүх харин найз бүсгүй Сандар нь гэрэл сүхийн охин гэдэг нь тодорхой болно. Ингээд гэрэл сүх жаахан амрах хэрэгтэй юм шиг байна гэж хэлээд явлаа. Туяа хангалгагч руу хэд хэдэн удаа залгасан ч утас нь холбогдсонгүй. Тэрээр гэрэл сүхийн заасан амьсгалын дасгалыг хийсэн ч удалгүй тайвшруулах юмнээсээ ов. Тэгэд тэрээр цагдаагийн газар руу орж болормоо мөрдөгчтэй уулзахыг хүсэж байгаагаа хэлээд Ямар ажиллаар юм бол? Ягаан гэрийн талаар мэдээлэл өгөх гэсэн. Та цаанаас суугаад төрүүлж гараа. Туяа болормоо мөрдөгчийг хүлээж байхад дүүн түүн рүү залгаж байрны түрээсээ 6 сараар өг гэснийг хэлэхэд Туяа анаа нь зохицуулна гэж хариулаад гарч явлаа. Удалгүй мөрдөгч болормоо гарч ирэхэд Туяа байсангүй. Улмаар мөрдөгч болормоо гадагшаа гарахад Туяа машинтайгаа хөдлөөд явчихав. Дараа нь Туяа захирал мандахтайгаа уулзаж жаахан их мөнгө хэрэгтэй байна гэдгээ хэлэхэд Үгүй жаах их мөнгө хэрэгтэй. Гэрэл сүртэй 5 хоног байх ёстой шүү дээ. Тэр үнэ яах? Туяа гэрэл сүхэд ойлгуулад хэлчихнэ гэхэд мандах мөнгөний ажил байгаа. 2 хоногийн дараа ягаан гэрт уурхайн баян боосууд ирнэ. Тэнд үйлчлэх үү гэж асууна. Туяа зөвшөөрч эхлээд урьдчилгаа авч болно үстэй хэмээн асууснаар мандах Туяад шууд л урьдчилгааг нь шилжүүлв. Энэ үед нэг бүсгүй орж ирээд захирал ирчихлээ гэж хэлснээр мандах сандран гарсны дараа Туяагийн царай хувьс хийж өрөөнөөс гарч явахдаа ариун цэврийн өрөөнд орж захирлаас нуугдаад өнгөрснийхэн дараа яаран гарчгүй. Захирал алтан гэрэл орж ирэхэд гэрэл сүх түүнийг хүлээж байв. Тэд нэгнтэйгээ танилцсны дараа гэрэл сүх Та ямар төрлийн донтолттой вэ? алтан гэрэл өөрийгөө биш хүүн гэж хариулаад одооны залуус аль болох буруу муу бүх зүйл рүү л уруу татагдаад байх юм гэж хэлнэ. Гэрэл сүх хүүн одоо хаана байгааг асуухад алтан гэрэл хүүн ийш тийшээ яваад өөрт нь огт баригдахгүй байгаа. Хаа ганц таардагч өөрийнх нь үгийг тоохоо болчихлоо. Ээжийнхээ үгэнд л хаяа ордгийм шиг байгаа юм гэж хариулв. Улмаар гэрэл сүх хүүгээ сэтгэл заслын төвд нь явуулж бусадтай уулзуулж ярилцуулаад сэтгэлээ нээгээд хамтдаа эмчлүүлвэл илүү үр дүнтэй байх болно гэхэд алтан гэрэл хүүгээ хүчлээд нэмэр алга гэдгийг хэлснээр гэрэл сүх ээжээр нь хэлүүлэх санал тавина. Оройн гэрэл сүх гэртээ байхад охин Сандар нь гаднаас орж ирэн өрөө рүүгээ орох гэхэд Энэ чиний хөө. Наадах чинь бас донтолтын хэлбэр штэ. Та надтай тэр сэтгцийн хүчтнүүдтэйг харьцдаг шиг харьцгаа боль. Эхлээд ядаж өөрийнхөө донтолтыг хэмжил. Сандар хизэнээс аавыгаа өөрт нь ингэж анхаардаг болсон юм. Архинаас илүү 2 хүүхэдтэй анхаарсан бол ах үдий дамид байх байсан юм гэж хэлээд Архинд амьдралаа урсгаж хайчаад. өрөө рүүгээ орлоо. Дараа нь гэрэл сүх угаалгын өрөөндөө орон хаалгаа түгжиж суултуурныхаа бочкиноос архи гаргаж ирэн залгилснаар үнэндээ тэрээр өөрөө архины донтолттой гэдэг нь тодорхой болно. Удалгүй Туяа гэрэл сүх рүү залгаж зүуднийхээ талаар ярилцахыг хүсэв. Боломжтой байна. Гэрэл сүх Туяатай ресторанд уулзахад Туяа маргааш уурхаараа буцах шаардлагатай болчиход гэж хэлэхдээ зэрэгцэн захиалсан хоол нь ирнэ. Туяа хоолоо идэж байхад гэрэл сүхийн дотор эвгүрхсээр. Үргэлжлүүлээд Туяа тиймээс эмчилгээгээ хийлгэж чадахгүй болчиход гэж хэлэхдээ зэрэгцэн гэрэл сүх дэсэлгүй гадагшаа гарч бөөлжлөө. Энэ үед дүшиг түүн рүү залгаж нэг зүйл ярилцаж болох эсхийг асуухад гэрэл сүх завгүй байгаагаа хэлээд маргааш эмнэлэг дээр тухтай ярилцъя гэд салгана. Улмаар дүшиг Туяа руу залгаж Байна. Би бүх хүнийг хэлэх ёстой юм байна. Юу? сандарсан Туяа ресторанаас яаран гарч явсны дараа гэрэл сүх буцаж орж ирээд Туяаг байхгүйг анзаараад гарч явлаа.
Эмээ. Лоочлагч. Түшгийн ээж юу болоод байгааг асуухад түшиг өөрийгөө түүнийг дуудсан гээд ээжигээ түр гарч байхыг хүснэ. Ээж нь гарч явсны дараа туяа түшигт хандан энэ бичлэгийг зөвхөн хангалттай өгөх ёстой. Өөр хинт ч биш гэж хэлээд утсаа өгөхийг хүсэв. Түшиг утсаа өгөхгүй эргэлзэж байхад туяа гинэт гадуур хувцас хагас тайлан түүнд дөхөж очиод Хэрвээ энэ бичлэгийг чи дээр хүндөх юм бол аюулд орно. Чи надад итгэх ёстой. түшиг одоо ч утсыг өгөхөөс эргэлзээд байсан тул туяа түүнтэй дотн харилцаанд орлоо. Энэ хооронд түшгийн ээж болон гард нар гадаа нь хүлээсээр. Хэсэг хугацааны дараа утсыг авсан туяа локерт утсыг хийж хэнийгэн рүү локерын дугаар болон нууц кодыг зурвсаар илгээгээд явлаа. Дараа нь туяаг ажиглаж байсан гард локерын дугаарыг харна. Маргааш нь гэрэл сүх ажил дээр байхад түүнд дуудлага ирэв. Энэ хооронд сэжиг бүхий хоёр залуу локерын ойролцоо эргэлдэж байгаад 103 дугаартай локерыг эвдэн утсыг аваад зогтаах ба. Замаараа чи тэнийг юм уу? Залуу зогтаахтаа охинд утсыг өгсөн байж таарах ба охин гардад утсыг өгөв. Гэрэл сүх буудлын өрөөнд ирэхэд туяа түүнийг ийм байдалтай хүлээж байх нь тэр. Гэрэл сүх хэлэх гэсэн зүйл чинь юу юм гэхэд туяа түүнийг цагаан хоолтон гэдгийг нь мэдээгүүдээ уучлалтгүйж Уучлалтгүй гэж бодоод л. гэнэт гэрэл сүх түүнийг хүч хэрэглэн өмсөж байгаад дүлхэж Чи намайг ингэж сайн мэддэг яг юм. энэ үед гэрэл сүхэд түшгийн ээжээс дуудлага ирж хүүн ухаан алдаад унчхлаа. Хурдан хүрээдрий гэж хэлснээр гэрэл сүх удахгүй очно гэдгээ хэлээд Дараач яваа. Чи намайг биш. Би чамайг дуудах болно. Бэлхүүн. Энэ нэрийг сайн санаж яваарай. гэрэл сүхийг гарч явсны дараа туяагийн утсанд зурвас ирэх ба хэн нэгнээс дүүгийнх нь зураг ирсэн байх нь тэр. Дараа нь ямар нэгэн газрын байршлын холбоосыг илгээснээр туяа айн сандарч дүүрүүгээ залгахад дүү нь утсаа авсангүй. Дараа нь туяа байршлын дагуу очиход харанхуй машины зогсоолын голд пошиг байх нь тэр. Тэрээр тайвшруулах эмээ ууж туяа зоргоо чангалан пошиг руу өнгийн харахад дүүгийнхэн зургийг шатаагаад үлдээсэн байв. Зурагны ард талд чи эсвэл дүү чинь гэсэн сүрдүүлэг бүхий үгс байх нь тэр. Туяа дүүрүүгээ дахин залгахад азарынуудад дүү нь утсаа авч Юу болсон бэ зүгээр үү? дүү нь гадаадд сурдаг бололтой. Дүүгээ эсэмэнд байгааг мэдээд туяагийн санаа нь амарч өөрийгөө зүгээр гэдгийг хэлэн дүүдээ дуудуулж өгөхийг хүснэ. Зүдэж юуны хараваг оёраач зүрхнээ саялсан эжин бүвэ. Магадгүй туяа эцсийн удаа дүүтэйгээ салхас хийж байгаа бололтой. Альбан дэлхий үе. Анин дүүдээ маш их хайртай шүү. Маргааш нь туяа машинтай явж байхад ард нь нэг машин даагна. Туяа тайвшруулах юмээ цонхороо шидэж дагаж буй хүн рүү залгаад Та нар миний дүүг 50 амьдруулаарай. Хэлсэндээ заавал хүрээрэй. оройн туяа нэг амралтын газарт ирж цагдаа руу залгаад Зүгээр таныг сонсч танд юу туслах вэ? Би ягаан гэрийн талаар мэдээлэл өгөх гэсэн юм. Ягаан гэрийг алтан гэрлийн доор мандах гэж эмэгтэй хариуцж ажилладаг. Дээр ирээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжтой болов. Удахгүй та нар өөрсдөө ирэх болно уу?
Дараа нь туяа ахын газны хийг асаагаад дүүдээ дуулж өгсөн дууга утсан дээрээ тавин орон дээр хэвтэх ба тэрээр үсний эндүүгээ залгаатай орхижээ. Нэгдүгээр анги төгсөв. Травма цувралын эхний 4 ангийг үзэхийг хүсвэл Go Plus аппликейшнийг татаж аваад Basic Plus багцыг идэвхжүүлээд хүлээн авч үзээрэй. Дэлбэрэлтийн шалтгаан нь ахуйн газ. Хэрвээ ингэ хэлэрч юм бол чивд баярлалгурч болж үлдэн штэ. Мөрдөгч болормоо гэрэл сүхэд туяаг хамгийн сүүлд ягаан гэр гэдэг газрын тухай мэдээллийг цагдаагийн газарт өгөөд өөрөө гэртээгээ дэлбэрч нас орсон гэдгийг хэлээд хэргийн газрын зурагнуудыг үзүүлнэ. Тэгээд дэлбэрэлтийн шалтгаан нь ахуйн газ. Гэхдээ цагдаа нар гадны нөлөөтэй гэж үзэж байгаагаа мөрдөгч болормоо хэлээд талигаач гэрэл сүхийн төвд ирэхдээ ямархуу байдалтай байсныг асуув. Мөрдөгч болормоо туяа ягаан гэрийн тухай ярьж байсан уу гэхэд гэрэл сүх одоохондоо энэ тухай ярмааргүй байна гэд ам нээж байгаагүй гэж хариулна. Одоо яачих вэ? Эмнэлэг явъя. Туяа өгөхөөс хэд хоногийн өмнө бүсгүйчүүдийг зуучилдаг мандах хятадуудаас захиалга авсны дараа захирал Алтан гэрлийн хүү хангал түүн дээр ирлээ. Заавар. Хангал мандахаас өөрт нь юу бэлдсэнийг асуухад мандах ягаан гэрт хүлээж байгаа. Өөрт нь итгээд бэлдсэн бэлгийг нь таал гомдоохгүй гэж хариулна. Хангалыг явсны дараа мандах англи хэлтэй үйлчлүүлэгчээс захиалга авснаар ягаан гэрийн үйл ажиллагаа маш өргөн цар хүрээтэй гэдгийг илтгэнэ. Хангал өөрт нь бэлдсэн бэлгийг таалахаар ягаан өрөөнд ороход Сайн явж ирсэн үү та? туяа мандах руу залгаж энэ үйлчлүүлэгчийг авмааргүй байна гэдгээ хэлэхэд хангал туяагаас энд юу хийж байгааг нь асууна. Тэд ямар харилцаатай байсан нь тодорхойгүй ч өмнө нь нэгнийгээ таньдаг байсан нь тодорхой. Туяа! Юу хийж байгаа юм бэ? Хангал бачууран туяаг зөндөө хайсан гээд хамтдаа явъя гэхэд туяа ийм эрүүл ухаангүй хүнийг дагаж явахгүй гээд хангалыг зүгээр яваад өгөхийг шаардна. Гэтэл хангал 14 жилийн өмнөх хэрэгээс болоод туяаг энд байгаа юм уу гэж асуугаад үүнд өөрийгөө буруутай гэж хэлээд гарахад туяа нулимс туслуулаад хоцорлоо. Хангал мандах дээр ирж туяаг энд юу хийж байгааг асуун түүнийг багалзууртахад мандах мэдэхгүй хэмээн хариулж хэн ирж хэн явахыг аавч нь л мэддэг үсттэй гэснээр хангал түүнийг тавив. Хангал мандахад өөрийг нь эргэж ирэх хүртэл туяаг хүнтэй уулзуулж болохгүй. Бас өөрийг нь энд ирснийг аавд нь битгий хэлээрэй гэж даалгаад явлаа. Бид үйлчлүүлэгчдийнхаа нууцыг чандлаа хатгалдаг. Улмар хангал гэртээ ирээд ааваасаа тэр газрын тухай өөрт нь хэзээ хэлэх гэж байсныг асуухад Тамхич нь өнөө өнөх. Хоёул тамхилээ. Алтан гэрэл хангалд ээжийнхээ хажууд дахиж олон долоон битгий онхолдоорой гэхэд хангал тэр газраас чинь туяаг аавна гэхэд аав нь Чиний хүслээр болтох юм биш. Ойлгоо? хожмын туяа дүүтэйгээ хамтаа байрныхаа гадаа ирэхэд хангал түүнийг хүлээж байв. Амьд төрүүлээд орж. Туяа. Хангал туяад түүнийг тийм газарт байгаад өөрийгөө буруутай хэмээн уучлалт гуйж дахиж тийм газар туяаг харахыг хүсэхгүй байна гэхэд туяа хангалд өөрийгөө түүний мэддэг туяа байхаа болсон гэж хариулаад явлаа. Гэртээ байхад нь мандах туяа руу залгаж орой ажилтай мөнгийг нь хоёр нугалж өгнө гэж хэлсэн ч туяа дүүн маргааш гадагшаа явна. Өнөөдөр дүүтэйг хамт байх ёстой гэж хэлээд татгалзана.
Гэсэн ч хэсэг хугацааны дараа мөнгөний хэрэгцээгээ бодож Туяа мандах захирал руу хаана хэдээс юм гэсэн зурус илгээснээр удалгүй хариу ирэв. Орон Туяа мандахын илгээсэн хаягийн дагуу ирж машинд суухад гэрэл сүх сууж байв. Гэтэл гэрэл сүх Туяад ингэж анхааруулна. Нэгдүгээрт хамгаалтгүй бэлгийн харьцаанд орж болохгүй. Хоёрдугаарт нухс нь маш эмзэг учраас түнхэнд нь ачаалал өгч болохгүй. Гуравдугаарт өвчтний түүхийг асууж болохгүй. Эцэст нь гэрэл сүх үйлчлүүлэгч юу ч хүссэн бай. Өөрийнх нь хэлснийг огтхон ч зөрчиж болохгүй гэж сануулав. Туяа хэлсэн хаягаар нь дотгошоо ороход түшхийн ээж угтаж авах нь тэр. Тэгэд ээж нь ачаалал өгөлгүй болгоомжтой байгаарэ гэж хэлээд гарч явна. Туяа тайвшруулах юмнээсээ ууж өрөөрөө ороход түшиг хүлээж байв. Туяагийн хувьд ямар нэгэн нууцыг тээж байгаа бололтой ихэд төгшсөн. Гадаа түшгийн ээж гэрэл сүхэд түүнийг байгаагүй бол хүүтэйгээ яах байсан бол доо гэж хэлээд тэврэлдэнэ. Дотны харилцаанд орж дууссныхаа дараа Туяа түшгээс машинд байсан хүн аавч нь уу гэдгийг асуухад түшиг аав нь биш. Өөрийнх нь очдог сэтгэл заслын төвийнх нь эмч. Ээжийнх нь дотны хүн. Түүнийг 14 жилийн турш асарч халамжилж өөрийнхөө хүүшийг бодож авдаг хүн гэж хариулна. Тэгэхээр хангалч бас 14 жилийн өмнө болсон хэрэгээс болоод Туяаг энд байгаа мó гэж асууж байсныг санавал тухайн үед нэлээд том хэрэг болсон ба олон хүн тэр хэрэгтэй холбоотой бололтой. Туяа гарч ирэхэд түшгийн ээж түүнд баярлснаа илэрхийлээд орох ба удалгүй гэрэл сүх түүнд төлбөрийг нь өгч 2 өдрийн хөлс байгаа гэдгийг хэлээд явна. Өнөөдөр гэрэл сүхийн хүү буюу Сондрын ахын өөд болсон өдөр ажээ. Сондрог эртээ ирээд ахынхаа зургийн өмнөх хүрдийг эргүүлж мөнгөн аяхтай сүүг нь аваачиж угаалт туурт асгана. Дараа нь түгжээтэй байгаа угаалгын өрөөний хаалгаа догшиж Хэр удаан зургийн урд дээж өрөх гэсэн. Тэглээгээд хийсэн юм чин цайрах уу? Тийм л хүссэн юм бол амьд ахт нь хийж өгөхгүй байсан. гэж хэлээд хоолоо асгаад тавга хаг чулуудан өрөө рүүгээ орлоо. Удалгүй гэрэл сүх угаалгын өрөөнөөс гарч ирээд охиныхоо өрөө рүү хэсэг харж байгаад өөрийнхөө өрөө рүү орно. Туяа дүүгээ гаргаж өгөх үед дүү нь уйлж эгчтэйгээ дахиж уулзахгүй юм шиг санагдаад байгаагаа тэгхгүй гэхээс айгаад байгаагаа хэлэхэд Туяа энд байхгүй хайчхав дээ. Сайн сураарай гээд дүүгээ үдэж өгөв. Нэг л мэдхэд хоёулаа ингээд уулзаа зогсож байна шүү дээ. Удалгүй Туяад хангалаас дуудлага ирж уулзахыг хүсэж байгаагаа илэрхийлэхэд Туяа өнөөдөр ажилтай гээд татгалзана. Улмар хангал маргааш уулзахаар тохирч өөрөө очиод авна гэдгээ хэлв. Ингээд Туяа 2 дахь удаага түшиг дээр ирлээ. Энэ хооронд түшгийн ээж гэрэл сүх рүү залгаж сонож ажиллах шаардлагатай болсон болохоор хүүг нь очиж авахыг гуйснаар гэрэл сүх зөвшөөрнө. Туяа түшгээс ээж нь анх гэрэл сүхтэй яаж танилцсныг асуухад түшиг анх өөрийг нь ийм болохтол уулзсан хүн өөрийнх нь сумгаа болсон шалтгаан хүүгийнх нь үхэлтэй холбоотой болохоор гэж хариулав. Яна намайг уучлаарай. Зүгээрээ наач үгүйсээ мэдрэхэ болцсон. Улмар Туяа түшгийг яаж яваад ийм болсныг асуухад Би хүүхд тохтой барилга дээр ажиллах гэж очиод тэр үед пошкон дотор дутуу шатсан цогцсон байсан. Тэрийг хараад айсандаа 3 давхар сүл алдаад унтсан. Түшгийн яриг сонсоод Туяа давчтаж төгшин тайвшруулах хэмээн уулаа. Би хаяа ингэж идэм. Юу нэмэ? Тайвшруулах юм.
наадах чинь тонтолч. Чи мэрэгжлийн хэмжээс зөвлөгөө авсан дээр хаа. Тэг шаардлагагүй. Дараа нь Туяа тэр явдал чинь арай гэж асуухтай зэрэгцсэн түшгийн утас руу гэрэл сүх залгаж ээж нь ажилтай болохоор очиж авъя гэхэд түшиг өөрөө яваад очие. Энд нэг хүн байна гэж хариулав. Чи намайг хүргээд өгөөч. Хаашаа? Хангал найзынхаа төрсөн өдөр дээр ирэхэд найз нь түүнд Монголд байхгүй цоошин зүйл байгаа гэж хэлснээр хангал татгалзаж чадсангүй мансуурна. Туяа түшгийг сэтгэл засах төв дээр хүргэж ирээд буцах гэхэд түшиг түүнийг эмчээс эмнийхээ тухай асуухыг санал болгов. Туяа гэрэл сүхэд хизэн сэтгэдгээ санахгүй байгаа ч сэтгэл түгшиж айж сандарсан үедээ эм хэрэгэлдэгэ тайлбарлаж зүнхнээсээ эмээ гаргаж тавина. Улмаар гэрэл сүх Тайвшруулах юмыг дур мэдэн их хэмжээгээр уул донтолт болж хуурах аюултай. Сүүлдээ тайвшруулах юм угаатч тайвширч чадхаа болно гэсэн үг. Миний зүгээс эхлээд та эмний сангижрах хөрс хэмжлэгэнд явах хэрэгтэй гэж зөвлөмөр байна. Туяа уурхаагаас ийшээ 90 очин байдаг болохоор курс эмчилгээнд хамрагдах боломжгүй гэдгээ тайлбарлав. Тиймээс эмч Туяаг айж сандарсан үедээ сэтгэл санаагаа тайван байлгаж гүнзгий амьсгалд авч байхыг зөвлөнө. Гарч явахдаа Туяа гардыг хараад зочирдож түүнээс зогтаахтаа буцаад эмчийн өрөө рүү ороод балбагдсандаа эмчэд баярлаа гэж хэлээд гарахтаа түшгийг тоосонгүй зөрж яв. Хангалыг гэрт нь авч ирэхэд аав нь түүнийг алгадаж Таврын дараалаад. удалгүй хангалын утсанд дуудлага ирэхэд алтан гэрэл утсыг нь авч харвал Туяа залгаж байв. Алтан гэрэл утсыг авахад Туяа сандарсан байдалтай хангалыг утсаа авсан гэж бодоод уулзах хэрэгтэй байгаагаа хэлнэ. Улмаар алтан гэрэл юу ч дуурахгүй утсыг нь салгаж унтраах нь тэр. Дараа нь Туяа гэрлүүгээ орох гэж байтал түүнийг хүлээж байсан алтан гэрлийн туслах Туяаг машиндаа суулгаад аваад явлаа. Туяаг өрөөнд оруулахад алтан гэрэл өөр хоёр эрэгтэй хамт хүлээж байх ба. Чи одоо хэн болчиход миний хүүтэй уулзах гэдэг юм? Хөш. Би ч маш юм асуугаад байна. Туяа уучлалт гуйхад Тэгж миний хүүтэй холбоо тогтоох гэж оролцох юм бол аль шүү. Чи тэгж хэлэх. Эр хүсэж байгаа юм бол энэ хоёр чамд яг тохирно дөө. Сасаа уучлаарай. Амжилт залуусаа. гэтэл эрэгтэйчүүд Туяаг бүжгэл хэмээн тушаахад Туяа зүгээр зогсоод байсан тул эрэгтэй хундаг авчиж чулуудснаар түүний хацрыг нь зүсжээ. Удалгүй эрэхтэй босч ирээд Туяаг хүчрхийлнэ. Дараа нь Туяа гэртээ ирж зөхрөнгөө баран сэтгэл нь шархалж
нь шүдэ 100. Ингээд маргааш нь Туяа 1-р ангийн эхлэлд гарсан үйл явдал буюу сэтгэл засах төвд ирж өөрийгөө Туяа гэж танилцуулна. Нэг орой Туяа дүшгийн гэрт ирэхдээ ийхүү бичлэг хийлгэжээ. 14 жилийн өмнө саруулаг шатаасан хүн бол 2-р анги төгсөв. 14 жилийн өмнө яг юу болсон бол энэ хэрэгт яг хэн холбоотой юм бол Trauma цувралын эхний 4 ангийг үзэхийг хүсвэл Go Plus аппликейшнийг татаж аваад Basic Plus багцыг идэвхжүүлээд хүлээн авч үзээрэй. дэлбэрэлтийн шалтгаан нь ахуйн газ. Хэрвээ ингэ хэлэрч бол